үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол Алтан Тус компанийг танилцуулж байна. Монгол Алтан Тус компани 2005 онд Дархан Уул аймагт анх байгуулагджээ. Оросын холбооны улсын хамтарсан хөрөнгө оруулалттай байгуулагдсан тус компани Монгол дон хүнсний үйлдвэрийн шин салбарыг үүсгэн хөгжүүлэх зорилгоор ургамлын тосны үйлдвэрийн төслийг эхлүүлсэн юм. Өдгөө тус компани ургамлын тосны үйлдвэр Орос, Итали, Герман, Дани, Норвеги зэрэг орнуудын сүүлийн үеийн тоногдох хөрөмжөөр тоноглогдсон. Хоногтод 100 тонн, жилдээ 33 мянган тонн ургамлын тос үйлдвэрлэх хүчин чадалтай. 2011 оны 12 сараас эхлэн өнөөдрийн хүртэл өөрийн нэрийн бүтээгдэхүүн Алтан тос нэртэй ургамлын тосыг дотоодын зах зээлд тасралтгүй нийлүүлсээр байна. Монгол Алтан тос компани 2014 оноос 100% Монголын хөрөнгө оруулалттай компани болж, үндэсний хүнсний үйлдвэрлэлийг эрчимтэй хөгжүүлэх бодлогыг эрхэмлэн 100 гаруй Монгол ажилтан, инженер, технологч, гадаадын 8 мэргэжилтэнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр тус компани үйлдвэрлэж байгаа ургамлын тос Монгол улсын хүнсний ургамлын тосны хэрэгцээний 30% дангаар хангаж, импортыг орлого бүтээгдэхүүн болж чаджээ. Цаашид бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олшруулж, Япон, Солонгос, Хятад зэрэг орнуудад бүтээгдэхүүнийг экспортлох Дотоодынхан хүнсний ургамлын тосны хэрэгцээний 80-аас доошгүй хувийг хангах зорилготой ажиллаж байна. Үндэсний стратегийн чухал бүтээгдэхүүн болохын хувьд Алтан тосны үйлдвэрлэлийг засгийн газар үйлдвэр хөдөө аж ахуйн яамнаас дэмжин ажилладаг. Цаашид манай компани рапсын үрнээс түүхий тос шахах анх шатны үйлдвэрийг барьж байгуулах зорилготой ажиллаж байна. Энэ үйлдвэр байгуулагдсанаар Монголын хүнсний салбарт нэгэн шинэ хуудас нээж ургамлын тос боловсруулахын зэрэгцээ тос боловсруулах явцад гарсан хоёр дэгч түүхийг дахин боловсруулж эдийн саван угаалгын нутаг үйлдвэрлэх мөн өндөр чанарын майнус улаан лойдын сүмс үйлдвэрлэх цех байгуулахар төлөвлөж байна. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол Алтан Тос компани Алтан Тосыг танилцуулъя. Ургамлын тосны түүхэд болох шар буурцаг болон рапцыг Оросын холбооны улсын Горны Алтайск мужийн Барнаул хотын ургамлын тосны томоохон үйлдвэрлэгч Юг Сибирь компаниас худалдан авдаг. Хүлээж авсан түүхийг боловсруулах эхний дамжлага рафинаци буюу ялгах дамжлагад оруулна. Энэ дамжлагаас тосонд агуулагдах чөлөөт тосны хүчил болон фосфор агуулсан нэгдлүүдийг ялгаж хүнд металлуудыг салгадаг. Үүний дараа Атбелка буюу тунгалгажуулах дамжлагад шилжинэ. Энэхүү дамжлагын үүрэг нь тосонд өнгө өгөгч бодисуудыг арилгах зорилгоор байгалийн гаралтай идэвхжүүлсэн цайруулсан шавар ашигладаг. Энэ шавар нь тосонд агуулагдж байгаа будаг бодисуудыг өөртөө шингээдэг. Ингэснээр тосны өнгө тунгалаг болно. Тосны өнгө өгөгч бодисыг өөртөө шингээсэн шавар нь ялцсан шүглтүрээр шүүгдэж хаягдана. Дараагийн дезидрация буюу амд үнэрийн салгах дамжлага дээр 240 градусын температуртаа вакуум орчинд тосыг буцалгаж, өндөр даралтын халуун уурын тусламжтайгаар тосны чихийг болон амд үнэрийг арилгана. Тосонд амд үнэр өгөгч бодис нь дэгдэмхий чанартай байдаг. Энэ дэгдэмхий чанарыг ашиглан барбатиож буюу хансан хуурай халуун уурыг тосон дундуур нэвчүүлэх замаар амд үнэрийг бүрэн арилгадаг. Үйлдвэрлэлийн бүх дамжлага тус бүрт лабораторийн шинжилгээ байн хийдэг. Лаборатори хийсэн шинжилгээний үр дүнг харж, технологич болон операторууд технологиг барьж ажилладаг. 2014 онд улсын стандарт хэмжилтсэн газраас итгэмжлэгдсэн лаборатори болсон тус лабораторид ургамлын тосны найрлагад хими, микробиологийн шинжилгээ хийдэг. Улсын мэрэгжлийн хяналтын нэгдсэн төв лабораторид тосны стандарт шаардлага хангаж байгаа эсгийг шинжилүүлэхээр удирдлын тутам дээжийг илгээдэг. Эндээс бэлэн бүтээгдэхүүний ёмкс руу шилжүүлнэ. Үүний дараа савлах цех рүү орж савлагдана. Алтан тосыг 1 болон 5 литрээр савлах бөгөөд тосны савны бэлтцийг энэхүү үлээх машинаар үлээлгэж хэвэнд оруулна. Эндээс бэлэн болсон сав нь тос савлах машин руу очиж вакуум орчинд тос савлагдана. Савлагдсан тосыг бөглөж байгааг та бүхэн харж байна. Үүний дараа савлагдсан тос хяналтын гэрлээр дамжих үед түүнийг чанар шалгагч хянана. Үүний дараа шошго нааж, дээр нь тухайн бүтээгдэхүүний үйлдвэрлэсэн огноог дарж, дараагийн дамжлага руу шилжүүлнэ.
Тэгээд савлсан тусыг хайрцаглаж бэлэн болсон бүтээгдэхүүний агуулгыг шилжүүлнэ. Тус агуулгаас алтан тус хэрэглэгч таны гар дээр очдог. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол алтан тус компани алтан тусыг танилцуулна.